За хай манахаа шинэ бичлэгтэй тавтай морил. Тэгэхээр өнөөдөр ямар бичлэг хийхийг та нар бараг гарч ийнээс ороод хараад ирсэн байх. Өнөөдөр болохоор бүгдээрээ 24 цагийн турш 24 цагийн дэлгүүрээс холлох байгаа. Тэгэд одоо болохоор цаг 10 цаг 45 минут болж байна. Өглөөний хоолоо одоо GSS авал өдрийн хоолоо бүгдээрээ 7-11 ороод тэгэд арийн хоол молт янз бүрийн юмудаа CU-гээс авна гэдэг ч юм уу. Ингээд юу ч гэсэн 24 цагийн дэлгүүрийн бүхэл зүйлүүдийг өнөөдөр тав хүнд харуулахыг хичээнэ. Тэгэд одоо бүгдээрээ гарч өглөөний хоолоо идэе. Тэгэд би юу ч гэсэн одоо амар гоё кофе уумаар байна. TikTok дээр нэг тренд болоод ирсэн шүү дээ. Одоо нөгөө ийм мөстэй аяган дотор одоо кофе хийж агаад тэгээд дээрээс нөгөө нэг банана уу ингээд уу гэдэг. Банантай суу ингээд хийгээд тэгээд ингээд талад латте болгоод ингээд дуудаг. Тэрийг би амар хий гэж бодсоохгүй юу. Тэгэд өнөөдөр бүгдээрээ тэрийг өглөөний цагаараа уцгаая. Тэгэхээр одоо бүгдээрээ гарцгаая. За ингээд бид бүгдийн сайн мэдөх GS25 дээр ирлээ. Тэ надад GS-ийн юм амар царилаа санагдчих. Царилгийн чих юм тий. Би тийм гоё гайз, их гоё өнгө мөнгөн. Нарийн үнгийг хара. Энэ нүн бүрийг аллаа. Энийг хийгээд би ихтэй ингээд сань ийм юмны ингээд таглаа таглахаар амар сайн айгаа тэтгэв заяа. Таглаж агаад хитрхи ингээд чанга таарснаас болоод энийг ингээд шууд ингээд одоо хаграад тэгээд ингээд бүгдээр ингээд амар асгарч ийсэн тэр үе намайг амар айлгадаг болчихсон заяа. Аа энэ чимээ бүр Яа шүд би саяхан шүдэл амт ус авахгүй юу гэсэн чинь тэр шүд маань ер нь аль цаорл найгу гүн байж таарад тэгээд амар өвдөд тэгээд ломбо урчиг төр хийлгэлөө тэгээд одоо толт өвдөлтөн жоохон байгаа даа амар гоё гэтээ би энэ сүүнээс ч дахиад жоохон хийвэл арай гоё амттай болох юм шүү ва Яа, шүт үстэй арай л юм өгдөх юм. Би тийм чихэрлэг биш мөртлөөс айгүй гоо тийм амны танга тайсан энийг эдэн. Би бүр ийм гоо олчих. Эмэр чийсэн. Амар чиз нь бүр амар ихтэй. Ной, шууд баруу потогдож шít. Ингээд те миний ингээд хансныг бодвол
амар гоё амттай байна зөө. Яагаад гэвэл би надад зүгээр амар чиз тэгээд утаа хоёр харагдаад сохгүй намайг хүмүүс хараадах юм. Ваа. Тэр оноо үгээ заяа. За энд болохоор би 10-аас 8.5 оноо өглөө. 1.5 нь хаашаа алгуулсан бэ гэхлээр хитрхий хүлээл тавьсан. Амар том хүлээл тавьсан болохоор яг тийм бүр ингээд уугаад бүр вау гэтэл тийм амар гоё амттай бол байгаагүй. Бараг энд 9 оноо ч гэж болсон заяа. За энд болохоор би 9 оноо өгнө. Энэ болохоор миний бодсноос бүр хамаагүй гоё амттай. Тийм дотор бүр ингээ тахиан бах байна. Тэгвэл ингээ чиз амар ихтэй заа. Тэгээ энэ бүр ингээ сунч муунаад амар гоё сундаг. Тэгвэл амтгүй юм амар халуун ногоотой биш. Тэгээд нэг амар гоё яг тийм таарсан гоё чихэрлэг. Ярса уйтхааргүй. Тэгээд амар их ингээ жоохон харагдаж магадгүй гэтээ амар их байна. Тэгээд энд ингээ харах юм бол Ой амар том мах байна энэ нараа. Аа энэ нараа. Ийм том мах. Солонгост ер нь том мах харна гэдэг бол айгүй хэцүү. Оо. Хүмүүс аа гоё. Хорц нь их, тэгээд гой амттай, тэгээд чанартай, тэгээд хямтхан. 2400 мянга 400. 2400 вон гэж хэлсэн. Миний дараа нь л би авчих гэх юм байна. За одоо бүгд эрэ хамгийн сүүлийн юм болох. Ишиг ари. Энэ болохоор айгүй сонирхолтой заяа. Энэ болохоор юм бор үндэг. Хана бор үндэг идчихсэн үү? Ваа. Энэ үнэхээр болдгийм байна. Ийм үндэг, ийм бор. Тэгээд айгүй сонирн байгаач би энэ гэтээ энийг яг хөө би ингээд судлаад үзсэн чи smoked egg гэдэг юм лээ. Одоо smoke гэдэг чинь гал дээр одоо та нар мэдэн штэ тийм. Сэм мөртлөөс энэ аягүй гоё амттай. Надад баг ингийн өндөгнөөс илүү энэ өндөг аягүй гоё санагддаг. Ягаад ч юм сэний ирүү санагдаад идэв. Тунаа өчнөн багаад. Энэ болохоор камер. Энэ болохоор усны камер. Ялгаа амир байна уу? Яа, санаа. Бирдэн чихэр шиг. Амир гэний өөрчлөл мөрчлөлттэй юм шиг надад санагдаад байгаа байхгүй юу? Гэтэ мэдгүй дээ цолонгос хүмүүс нэгдэх хаар аюул хэлгүүдтэй тийм. Яа, би өөртөө нэг гэдэл болох юм байна. Тэж чадахгүй. За би энэ болохоор 10-аас 7 оноо өглөө. Үгүй ээ. 6.5 оноо өглөө. Энийг ингээд таа нэгдэж байгаагаасаа ингээд шалтгаалаад юм ингээд өөр заяа. Одоо би энд 10-аас 10 өөх нэг газар байгаа. Тэр нь хаана вэ гэхээр саунд заяа. Саунд ингээд одоо шикээгээ цолонгосын тийм будааны тийм будаагаар хийсэн ундаа байдаг хгүй шикээгээд тэрнтэй ингээд энийг ингээд саунд идэх юм бол бүр ингээд ээ гоё. Та нарыг солонгост ирүүл тэгээд үзэрээ. Тэгээд дуусан ямар цаавд утсан шикээтэй. Тэгээд энэ үндгийг бүр ингээд заавал баг зардаг зэ энэ баг. Үлдээ. Одоо ингээд зүгээр би ингээд ингийн имхүү юмнуудтэй гэхэд бол ерөөсөө тийч нэг тийм гоё биш байна. Тэгээд өдрийн хоолн дээр уулзцай. Тэгээд өдрийн хоолн дээр бүгд нэр бүр гоё гоё болчиход ий заяа. Тэр хаашаа явах гэхлээр миний хамгийн дуртай газар болох ханган. Хан өрн дээр очино. За тэгээд өдрийн хоолн дээр уулзсан байна хаа. Түр баяртай. Амар гоё кафе байна. Тэгээд энд ингээд гоё чикен, одоо чикен өдр зардаг газар юм заяа. Би кафе орж сууж, кофе мофи уумаар юм. Тэ болохгүй. Өнөөдрийн маань гол зорилго бол 24 цагийн хугацаанд би зөвхөн 24 цагийн дэлгүүрээс л хоол идэх хэрэгтэй байгаа. Бас хэцүү байна. Хар халуунд одоо ингээд амар халуун байна заяа. Тэгээд би ингээд зод ихтэй явчих юм. Тэмхэн хүн байна даа манайха. Ээ би see you олчлоо. Nice to see you.
За өнөөдрийн бичлэгтээ мань White E шүтний имлэг хамтарч ажиллаж байна. За энэ имлэг нь болохоор Солонгос амьдардаг монголчуудтай шүтний одоо бүхий л төрлийн имчилгээ үйлчлэгийг үзүүлдэг байгаа. Маш хурдан шуурхай тийм монгол ажилтнтай гэдгээрээ давуу талтай юм байлээ. Тэгэхээр та бүхэн мань энэ тал дээр ямар нэгэн хилний бэрхшээл бол ерөөсө гарахгүй гэж ойлгож байна. За тэгээд энэ шүтний имлэг мань имплант сурах хүсэлтэй монголчуудтай зориулаад Остом имплант нь 480 мянга болоод дарцсан байгаа мөлий. Тэгээд түгэрч барахгүй хэрвээ та бүхэн миний промо код буюу хилэн уулагийг ашиглах юм бол 10% нэмэлтээр хөнгөлүүлэх байгаа. За тэгээд хэрвээ та бүхэн зөвхөн имплантч биш өөртөө олон төрлийн одоо шүтний имчилгээний талаар мэдээлэл авахыг хүсэх юм бол би доор Facebook линкийн үлдээчий. Тэгээд мөн утасны дугаар нь энд байна. Тэгээд энд гарч байгаа зургууд аль бүгдийг би өөрөө Каннамын салбар дээр нь очиж зургуудыг дарсан байгаа. Тэгээд очиод уулзход бол маш гоё цэвэрхэн, орчин айгүй гоё. Тэгээд хүмүүс нь маш найрсаг, надад айгүй гоё санагдсан. Тэгээд та бүхэн шүдний тэг ямар нэгэн зөвлөгөө авахыг хүсэх юм бол энэ газар руу холбогдоод үзээрэй. За за тэгээд бүгдээрээ бичлэгээ үргэлжлүүлцгээе. Тэнд одоо яг хам мөрөн байгаа. Тэн гоё нөгөө пикник хийдэг газар нь тэнд харагдчихээн. Хай манаха. Яа, тэндээс нар тусаадах юм. За манахан тэгэхээр би хам мөрөн дээр ирсэн байна. Байж байгаа танарт энэ аяыг харуулъя заяо. Тэгэд ингээд энэ тэндээс ингээд нар тусаад байгаа болохоор би жоохон ярвайгаад дэж магадгүй тавхгүй ойлгохоор байна. За тэгэд одоо би юу хийх чинь аа гэхлээр 24 цагийн дэлгүүрээс авсан энэ хоёр амттангаа идэж үзэх чинь тэгэд аягүй сонирхолтой. Чи тусмаа энэ аягүй гоё санагтаад заримдаа хүн нэг тийм зүгтээ юус авч идэхгүй юм аа. Гэвэнт ингээд амар идмээр болตก тийм үе байд нь штэ. Тэгээ надаа өнөөдөр яг ингэ тгсэн. Яагаад чи минийг бүр анхудаага амар идэж үзмээр санагдаад. Аа тэгээ юу ч гэсэн эхлээ бүгдээрээ энийгээ ууж үзье. Энэ хэвээ Монголд байдаг санагдаад ахын тий. Хэрвээ Монголд байдаг бол та нар бичээд өгөөрэй заяо. Би Монголд харж исэн санагдаад байна. Тэгээд амсаж үзсгээ бүгдээрээ энэ үдэ дотор
Бобол тийтэй юм шиг байна. Тэгээ миний ам амар цангаж байна. Амар сүүн өнөр өндөртж байна. Яа шүт. Ямар гоё амттай юм бэ шүт. Үтингтэй бабл байгаа болоо. Ингтэй амт нь аюу гоё юм байна. Аюу гоё амттай. Ва. Бабл л ийж үтмэх юм. За энэ дээр бол заяа бүгдээрээ. Би 10-аас 8.5 оноо гэлөө. Энд миний иргэн тойрон бүх тагтаанууд ирчлээ. Яа нэг гурван тагтаанууд тийм гоё зөөлөн сүүн амттай. Гэтэ жоохон бит муух гэж одоо та нар наа мэдэн штэ тий би бит муу юм даа амар дургу. Тэрнээс болоо 1.5 оноо асгатаад 8.5. Энд гэтэ тагтаанууд яах гээд байгаа юм бол намайг юм өгнө гэж одоо тамх та. За энийг идэ. Энэ болохоор витамин С мэтэй заяо. Витамин С 77 мг орсон гинэ энд. Вау, энэ ингээд энэ нэр амар сэнөө. Ямар таарахсан уу? Амар сэний юм яг ус шиг. Хэсэг мөртлөөсөө гасгахгүй. Би нөгөө иймэрхүү юм нэг авчи идтгүү болохоор сайн мэдхгүй байгаа юм л та. Вау, энэ ара. Вау. Ийг үтээ. Асгарчлаа. Яа би өөртөө яах ёстой мэдтгэ. Надад яаж идэл нь мэлин цас алга. Би ерөөсөй танаас харуулахаар ингээд дандаа юм асгаад идэв. Ёо, миний юм биш нэ. Амар нь ялуун байна. Би ингээд ийм их тийм сайн нэ идэж чадхааргүй ялуу юм дургүй. Тэс миний хөл рүү шоргоол зорчих шиг боллоо. Зөөж энэ батар нэг ийм юм байна. Нэг ийм юм. Фу хэлбэртэй. Энэ яа надад чгүй юм. Энэ яа надад чгүй юм шүү. Би эднэрт энэ цэгнүүрээс хүчтэй юм тагтаануудад. Ой эднэр бүшүүд бүгдээр гүгээд ирлээ. Нара. Тэнг бүгдээрээс гүгээд ирсэн. Энд ингээ 3 юм байна энэ нара. Бүр ингээ дөрүлээ олцсон. Тавлаа олчлоо. Ячил би тагтан дээр дургуй шт. Тэр яах гээд байгаа юм болоо. Би айгаад энэ яг нийлж пойлцож байгаад намайг дээрчих гээд байгаа юм шиг санагдаад байна. Би яг яах ёстой юм анаха. Би эндээс явах ёстой болоо. Намайг яв гээд байгаа юм болоо. Тэр яах вэ? Энийг яана. Би энийг хаймаар ээ. Энэ ёстой очи юм байна. Их тийм сонин анттай. Них тийм сонин ялан. Цайны явсан клуб юмнуудаа ухаж идлээ. Нара. Эднэр бол гоё юм байна. Эднэрийг бол идэж болж байна. Би юм чимэрхүү юмнаас яагаад идэж штэ. Эднэр одоо гинт ирээ миний нүд рүү ингээ хашууга хийчих яах вэ? Тэгэл би хохирн эднэрийг ямар шорон тэлтэй юм ши. Өнөөгөр ингээд хүмүүс айгүй хүүчээн, алхачээн, нара. Гэт юм дугуун замтай таарч юу нээв харуулах юм штэ. За одоо энд ингээд амар гоё нөгөө хам бүрэн чи харагч जैन утгуу бүгдэрэг тийшээ очий заяа. Тэгээ энэнгээр ингээд хүмүүс бүр маш их хүүчээн, үүдэг, тасгал хийдэг. Өтөр ингээд хажууд ингээд нисээд байна. Т т т т т т гэл буугаал. Т т т т т т гэл буугаал. За темир хүлэн да манхан. Хүү би хатаж үхчихсэн юм шүү дээ. Ваа энэ араа манхан. Би одоо тэнц сууж байсан ахгүй юу? Тэгээд ингээд доошоо буугаад ирсэн чинь эн хэсэг ийм гоё харагдчихээн. Одоо нөгөө нэг алтартай хам мөрөн чи энэ шүү дээ. Тэгээ тийнд намсаа харагдчих байна. Нин хэсэг ингээд яг бодитор ингээд харуул ус бүр амар гоё харагдчихээн. Айгүй юм гоё дүлгөөхөн. Тэгээд одоо цаг агаар бүр амар гоё юм.
Би нэрээ хэллээ. Би өчигдөр 8 сар ажилласаа ажилласаа гарсан. Тэгээд одоо маргааш хичээл орох гээд хичээл орохоос өмнө нэг гой өөртөө дэйт хий гэж бодоод. Тэгээ би чинь бас нөгөө зүгээр сууч чаддгүй юм чинь бас бичлэгээ нэг тэгээ бичлэг хийчмээр байна гэдэг. За одоо явж юу яа. Арай холоо идэх. Дараа эсвэл рүү шилжицгээе. Арай холоо авах гээд 7-11 дээр ирсэн байна. Арын хол аваад тэгээд тэнд очиж суугсан чи амар хүндтэйсэн. Тугаасаа гой ингээд ярьж бичлэгээ дуусгамаар ирсэн болохоор гэрте хүрээд ирсэн. За тэгээд өнөөдрийн миний хамгийн сүүлийн одоо 24 цагийн дэлгүүрийн арын хол юу гэх юм. Энд байж байгаа би энэ гой мэн л юм л та. Энэ байна. Тэгэхээр бараг энэ миний Солонгост хамгийн дуртай гомн ч гэж магадгүй заяа. Гэтэ энэ хамгийн нэгтэй нь бараг Солонгосын хамгийн хямдхан гомн. Гэтэ хямдханаас нь болоод бол дуртай биш. За тэгээд хамгийн сүүлийн зүйл маань энэ байна. Энэ болохоор Activia гин тараг. Тэгээд зөвхөн гой тараг уумаар санагдаад тэгээд тараг уумгараа одоо хоолой ичсэн идчихээ тэгээд фрэндс үзэж байгаа би ер нь үзье гэж бодоод байгаа. Тэр юм хэрэгтэй хэрэггүй драма үзчихснээс ойрт ер нь бас би ажилд орох бэлтгэлээ жоохон хийж эхлэдэг аахгүй юу 2 жилийн өмнөөс. Тэгэхээр тусмаа би ч одоо ингээд гадаад хүн гэж явж байгаа штеп. Тэгэхээр чинь одоо наа би бүр илүү тий солонгос хүмүүсээс 2 3 4 дахин илүү хичээж ийж би том тэднэрийн тий одоо зэрэгцэх том компани ажилд орчод нэ тийм болохоор аль болох эрт иглэх хэрэгтэй. Тэгээд би ч гэсэн хамгийн одоо бейс миний хийх хэрэгтэй зүйл бол мэдээж англи хэл. Угаасаа англи хэл бол одоо баг тэгэл баг хилээгүй байхад л орох шаардлага болсон шүү дээ. Тэгээд тийм болохоор ядаж фрэндс ч болтгоо ингээд чөлөө цагаараа үзээд байжсэн надад хэрэгтэй гэж бодоод тийм фрэндс үзэж агаад 9 цаг болж байна. Тэгээд нэг 12 гээд унтна. Ям гаргач ина. За энэ байна миний хамгийн дуртай гомон. Энэ гомон. Энэ болохоор Монголд байдаг гүм билий. Үнэн болохоор 1000 won. Хамгийн эхлээд энэ гомонгийн гомон маш хэрхэн нарийнхан гэх юм уу? Өөрлөн зүгээр гой заяо. За тий дараагийнхаа шүл. Яа шүлэн бүр аим шигтэй гой. Би ч хавсын хийчих. Тэгээд айгүй тийм хөрхөн байгаа юм тест. Энэ аяга маяга нь. Тэгээд амар их биш. Нөгөө нэг хинжээ нээх бас их байхаар чинь идэж бардахгүй байхгүй юу? Тэгээд хинжээ нь айгүй жоохон хөртлөөсөө ийм гой амттай гой мөн. Нэг ч их би бүр хэдэн сар гой мэдэг ус чи бүр амар гойлч гой байна. Хөлбөртө 24 цагийн дэлгүүрийг яаж гомнгоор төсөөлөх вэ тийм үү? Энд тийш шүд дээр ичвдэг бүр айгаад байна. Гомнгоо чи ингэж явж байгаа миний энэ шүд рүү ич гэд. Оо, Activia бүр хайртай. Би бүр үнэхээр йогурт гэвэл Activia л уух баг дуртай. А тэгсэн чинь сүүлд нэрэ Монголд очисон чинь гоёын тарг амар гоёнттэйсэн. Хичимхи залуу бүр гоёын таргийг бүр хоёр юг дуусгасан шүү. Амар дуртай зү юу? Уух уух хэрэг л. Ой ингэ. Тэгэл ууж тасаа. Тэд уух юм уу? Ой ингэ л. Аа шүт. Яа чит нөө хамгийн айдлын шүдээр ломтуусан болохоор ингээд юм хүрхгүй байх юм аргагүй заа юу. Яг залхингууд залхиж байгаа юмтай ингээд хүрээд салхигдаад байгаа. За за. Тэгээд хамгийн сүүлд нь би танарт нөгөө өдөр авсан юмнуудынхаа үнийг танилцуулъя заяа. За нөгөө нэг зайц. Зайц байсан шүү дээ. Тэр зайц болохоор 2300 won байсан байна. Тэгээд нөгөө паста байсан шүү дээ. Аа тэр шүү дээ амар гой паста байсан.
За паст болохоор 3900 оноос юм байна. За тэгээд нөгөө миоггүй гэсэн штэ энэ ч одоо юу юм бэ? Миогтэй шүл. Далан байцаатай шүл. За энэ шүл болохоор 1300 оноос юм байна. За тэгээд өөр чи юу авсан юм? Тайги коп. Аа нөгөө нэг заван цэлцэг нүр. Болохоор 2500 байсан юм. Хөө ямар үнэтэй авсан юм? Тим баха би ер нь өнөөдөр их мөнгө өрчлээ. Тэгээд нөгөө нэг юу? Bubble tea. Амар хэцүү. Монголоор бид нар чинь bubble tea гэдэг шүү дээ. Тэнгүү цолонсоор болохоор bubble tea гэдэг байхгүй юу? Bubble tea. Тэгээд энэ bubble tea болохоор 2500 оноос юм байна. Гэтэ монголоор бодвол айгүй үнэтэй байхгүй юу? 2500 он чи хэд юм бэ? Бараг нэг 60000 оноо. Үгүй төгрөг үү? Оо. So expensive. Тэгээд нийт болохоор миний зардал би сая өдрийн хоолндоо 12000 ханаа. Ханаа. 12500 мөн өрсөн байна. Тэгээ өглөөний авсан юмнууд бас нэг 10000 гсэн заяа. За тэгээд бүгдээ энэ бичлэгээр хамт байсанд баярлалаа. Тэгээд дараагийн бичлэгээр уулзцай. Тэгээд та нар анзаарч байгаа бол би 7 хоног болох шинэ бичлэг оруулж байгаа. Ичимхий залуу яваад би их гоё бичлгүүдээ хийж байгаа. За дараагийн бичлэгээр уулзцай баяртай. Бүгдээрээ сайхан амраарай. Гоё мөн битээ идээрэй. Ийм тарг марг угаарай заяа. За баяртай.